Манайх болохоор ингээд хүнсний худалдааны чиглэлд ажилладаг компани байж байгаа. Тэрнтэй холбоотойгоор яг тэр хүрээндээ л одоо хэлье гэж бодож байна. Худалдааны хууль одоо батлаад хэрэгжүүлэхэд одоо бэлэн болоогүй одоо хэрэглэгч талаасаа гэх юм уу та хоёр зүйл байна гэж харж байгаа. Нэгдүгээр талаар манай улсын одоо бөөний болон жижиглэн худалдааны одоо худалдаанд салбарт албан бус салбарын эзлэх одоо хит өндөр одоо яг хэдэн хувь тавэ гэдгийг одоо манай холбогдох байгууллагууд хэлэх байх. Зүгээр манай хүнсний салбарт авч үзэх юм бол ер нь 40 орчим хувь нь албан бус худалдаа байна гэж үзэж байгаа юм л да. Тэгэхээр энэ албан бус худалдаа өндөр байхаараа зэрэг тэр хууль хэрэгжих. Тэр албан бус худалдаан дээр чинь одоо хэрэгжиж байгаа манай үндсэн татварын одоо багц хуулиуд хэрэгжихгүй байгаа шүү дээ. Тэр хитээсээ энэ үндсэн органик хуулиуд хэрэгжихгүй байгаа салбар дээр тухайлсан хууль гаргахаар зэрэг тэр хэрэгжихгүй энэ нөхцөл байдал үүснэ гэж харж байгаа юм л да. Бидний харж байгаа наран тулаас авахлаад одоо маш том хүнсний 60 орчим зах байж идэг. Тэг энэ дээр бол үндсэндээ нэг 80 орчим хувьд нь болохоор албан бус худалдаа давамгаалж байгаа. Тэнд одоо сая хэлдэг хууль хэрэгжихгүй байж байгаа. За 65 их 80 төгрөгийн одоо бүхний болон жижиглэн худалт жилийн одоо ийм эргэлттэй. За манай салбарт 1200 орчим одоо тийм супермаркет одоо маркет чиглэлийн дэлгүүр байж байгаа. Энэ бол үндсэндээ яг хууль хэрэгжээ явж байгаа юм зах зээл гэсүг. За ингээд нэгдүгээрт ийм болж байгаа. Хоёрдугаар нь болохоор мах байж байгаа тийм ээ. Одоо махны худалдааны 90% нь болохоор албан бус салбар байж байгаа шүү дээ. Тэг өрхийн хэрэглээний 22% мах эзэлдэг. Тэгэхээр энэ бол худалдаанд бол мах ямар өндөр одоо ач холбогдолтой одоо өргөтэй байдаг гэдгийг харагдаж байгаа юм. Тэгээ энэ махны салбар нь болохоор засгийн газрын маш өндөр оролцоотой. Дээд болон доод үн тогтоож идэг. Нөөцийн мах гэх мэтчлэнгэр хямд үнтэй зээлүүд орж идэг. Одоо ерөнхийлөгчийн хөлсний ховсгол тэгээл нөөцийн махны зээл. За зуданд чон нохоо зоолно гэдэг шиг зуд болохоор засгийн газар гарч ирээд төрөлбөрийн хөнгөлөлт дэмжлэгүүдийг одоо энэ махны салбар руу оруулж идэг. За экспортын квотыг өхрийн махан дээр тогтоож идэг. А экспортын зөвшөөрлийг мал эмнэлгийн ерөнхий газар, гайлын ерөнхий газар зэрэгээрээ дамжуулаад тогтоож идэг. Хяналт тогтоож идэг. Үндсэндээ экспорт хийх үгүй юу гэдгийг засгийн газар шийддэг л дээ. Тэгэхээр хэрэв экспортыг зогсоохыг хүсвэл үйлдвэр шалгалт оруулаад зөрчил илрүүлэх. Угаасаа зөрчил байж л байдаг. Ингээд экспортоо зогсоогоод үнэ буулгах ажлаа ингээд шууд бусаар ингээд хийж идэг. За ийм асуудал байна. Хоёрдугаархан ингээд супермаркетд мах одоо байршуулаад зарыг гэхээр үндсэндээ одоо нэг албан бус худалдаатай харьцуулахад 24% одоо зөрүү өсдөг. Нэгдүгээрх нь нөөтийн 10% өснө. Хоёрдугаархан бусад одоо ажилтны татвар дээр 7% зөрүү өсдөг. Гуравдугаархан нь яг ингээд судлаад үсгээр одоо үйл ажиллагааны зардал дээр 7% нийлээд 24% одоо зөрүү өсдөг үнийн. Тэгэхээр үндсэндээ энэ жишээлбэл махны салбарт ажиллаж байгаа энэ албан болон албан худалдаа эрхлэгчдийн одоо лангуунд ирэх үнэ нь органикаараа ингээд 24% зөрүүтэй байдаг. Тэгээ энэ зөрүү байгаа учраас албан бусынх нь албан руу орох одоо ер нь ямар ч боломжгүй. Нөгөө талаасаа албан бус салбараа засгийн газар нь ингээд дэмжиж дийдик. Үн тогтоогоод л тийм ээ. Тэгэхээр үндсэндээ яах ерөөсөө энэ худалдааны хууль хэрэгжих боломжгүй гэдэг нь харагдаж байгаа. Тэгэхээр яах вэ гэвэл энэ бол хэрэгжихгүй учраас энэ тухай асуудал орхиод одоо гол ажил руугаа одоо манай төрийн бодлого боловсруулагч орох хэрэгтэй байхаа гэж ингэж бодож байна. Болж игэл энэ одоо бөөний болон жижиглэнгийн худалдаа зохицуулт хийхгээр махны худалдаанаас ер нь засгийн газрын энэ албан бус юмас дэмжиж байгаа энэ дэмжлэгүүдээ ер нь зогсоогоод аль болох оролцохгүй одоо энэ худалдаа эрхлэгчдийг одоо энэ чигээр нь орхивол ер нь одоо манай эдийн засаг илүү хэрэгтэй болов уу гэж хардгаа. За ирлээ.